За 3 дугаарт нь хүртээмжтэй амар тайван байдлыг нийгэм орчинд бид нар бүрдүүлэх тал дээр чиглэж байгаа юм байна гэж харсан. Тэгэхээр энэ 3 гол тэргүүлэх чиглэлийн стратеги дээр бид нар мэргэжлийн боловсрол сургалтын салбарт яаж нэвтрүүлэх үү, яаж нэг бид нар бодлого үйл ажиллагаанд авч хэрэгжүүлэх вэ гэдэг гол байсан гэж харлаа. За мөн холбооны бүгд найрамдах Герман улсын Бременийн их сургуулийн профессор Георг Шпиотл та бүхэнд биднэрт илтгэл тавьсан. За энэ илтгэлээс бас их сонирхолтой зүйлүүдийг харлаа. Дижиталчлал, насан туршийн боловсрол, чанарын асуудал, тэгш оролцоо тийм ээ. За технологийн хөгжил хамгийн гол нь хиймэл оюун ухааныг бас онцолж байна. Бидний одоо ажил хөдөлмөр эрхлэхэд ер нь бол бүх салбарт бүх чиглэлээр ер нь IT-ийн тал ер нь төлхөө орж ирж байна. Ялангуяа ковидоос үүдэлтэй ковидын дараах үед ажлын байр зайнаас ажиллахад цахим ур чадвар маш их шаардлагатай хэрэгтэйг онцолж байна. Тухайлбал тэр биднэрт хэлсэн шүү дээ. 800 мянган еврогийн цалинтай хүн тийм ээ мэргэжилтэй ажилтай хүн инженер технологийн инженер дээд боловсролтой буюу инженерээс илүү одоо ур чадварыг эзэмшээд шагналыг авж байна. Тэгэхээр ямар ур чадварыг эзэмшсэн хүн байх вэ гэдэг нь одоо орчин ирээдүйд бид нар төлхөө анхаарах шаардлагатай болж байна. Тэгэхээр бидний одоо мэргэжлийн сургалтын хөтөлбөр, техникийн боловсролын хөтөлбөр тэр чигээрээ ерөөсөө IT-тай холбогдох нэ. Бид нар хэрвээ ямар нэгэн байдлаас зайнаас ажиллах шаардлагатай байх юм бол яаж захим орчимд яаж тэрнийг засах одоо юу гэдгийг тухайлбал онцлсон шүү дээ. Тоног төхөөрөмжийн засварчин гэрээсээ зайнаас тоног төхөөрөмжийн засрын үйл ажиллагаа хийж байна. Тэгэхээр энэ ур чадрыг бид нар яаж нэвтрүүлэх вэ гэдэг нь онцлогтой байлаа гэж харлаа. За мөн илтгэгч инх болдын хувьд болохоор ерөнхийдөө мэргэжлийн холбоод аж ахуйн нэгж байгууллагууд компаниуд яаж мэргэжлийн боловсрол сургалтын салбартай хамтран ажиллах вэ? Яаж гарцсан байна? Хамтдаа бүгдээрээ яаж шийдлийг одоо шийдлийн гарцыг хайх вэ? За дээрэс нь хосмог сургалтыг яаж бид нар нэвтрүүлж байгаа вэ гэсэн сайн туршлагуудлаа танилцуулсан. За профессор Франк Буйнинг болохоор мэргэжлийн боловсрол сургалтын салбарын багшийн боловсрол гэсэн сэдвээр илтгэл тавилаа. За маш их сонирхолтой илтгэл байсан. Өдрийн ерөөсөө бүх хүмүүсийн илтгэл үгэнд багшийн хөгжлөөс ерөөсөө бүх юм эхэлж байна. Багш гэдэг бол өөрөө судлаач байх ёстой тийм ээ. Тэр шаардлагаараа бол багшийг бол номер 1-т авч үзэж байна. За дээрэс нь бол багш боловсролтой хүмүүсийн ач холбогдол юу байгаа юм? За багшид тавигдах шаардлага, мэргэжлийн ур чадрын шаардлага, за багшийн сургалтын загварууд ямар байж болох вэ? Төвшин нь ямар байж болох вэ? Тийм ээ. Олон улсынхаа талаас ингэж бас бид нар танилцууллаа гэж харлаа. За мөн багшийн хөгжлийн давуу тал болоод сул тал одоо бидэрт ямар олон улсад болоод Монгол улсад ямар одоо саад бэрхшээл байгаад байгаа юм бид нар тэрнийг яаж даван туулах гарц шийдэл байж болохыг талаар танилцуулсан. За ер нь дараагийн илтгэгч маань ноён Калис Оливер ТМБС-ын за илтгэгч маань захимаар оролцлоо. За техник мэргэжлийн боловсролын ирээдүйн багш нарын үүрэг за тэгээ олон улсын хэтийн төлөв гэсэн сэдвүүтэй агуулгатай илтгэл тавьсан. За ерөнхийдөө бол илтгэлээ 2 хувааж танилцуулж байлаа. За тэгэхээр ЮНЕСКО-ийн төвүүд дэлхийн хэдэн оронд байдгийн ямар үйл ажиллагаа явуулдгийг ингээд ЮНЕСКО-ийн төвүүдийн талаар одоо та бүхэн танилцуулсан. За 149 оронд 229 ЮНЕСКО-ийн төвүүд үйл ажиллагаа явуулж байна. Монгол улсад гэхэд манай дээр 3 байгаа гэж онцолж хэлж байсан тийм ээ. За тэгээд дээрэс нь бол ЮНЕСКО олон улсын сүлжээ байгууллагууд яаж олон улсын ижил төвчнийхээ сургалтын байгууллагын багш нартай хамтран ажиллах гарц ямар арга замууд байдгийг танилцуулсан. За тэгэхээр та бүхэн бол нээлттэй гэсэн тийм ээ сайт руу ороод ямар мэдээлэл авч болох вэ? Гэхдээ хамгийн гол 5 чиглэл байгааг онцолж хэлж байсан. За тэгэхээр бид бүхэн ямар 5 чиглэлээр хамтарч ажиллаж болох вэ? Ямар чиглэлээр судалгаа шинжилгээний одоо тайлан мэдээ олж унших боломжтой вэ гэхээр за салбарын стандарт олон улсын хим хэмжээний баримтчгийг одоо сурчлах тийм ээ хянаас шалгах үүрэгтэй юм байдаг юм байна энэ төвүүд маань. Тэгэхээр тэр талын мэдээллийг олж авах боломжтой. За гишүүн орны багш нарт зориулсан одоо хандлага, бодлого, стратегийг танилцуулсан. Тухайлбал бид нар чиглэж байгаа энэ үйл ажиллагаа маань нэг арга хэмжээ болж байгаа гэж харж байна. За дээрэс нь 3 дахь нь болохоор хүний болон байгууллагын чадварыг хэрхэн хөгжүүлэхэд талаар стратеги барьж байна. За 4 дахь нь мэдлэгээ үйлдвэрлээд түгээх гэдэг асуудал байна тийм ээ олон улсад. Тэгэхээр олон улсын түвшинд бид нар ямар байгууллагууд сургалт олон улсын байгууллагын багш нарын мэдлэгийг бид нар одоо яг суралцах, туршлага хуваалцах боломжтой.
За дээрэс нь бусдад хэрхэн нөлөөлөх үү, өөрийнхөө мэдгийг хэрхэн шеэр түгээх үү гэдэг нь энэ талаа 5 чиглэлээр тус Univoc-ийн төвөд бол хамтран ажилладаг судалгаа шинжилгээ гэдэг ийм чиг үүрэгтэй юм байгууллагууд байна гэсэн. За бүгд найрамд Солонгос улсын кревет байгууллагын илтгэгч Ц.Отгонмягмар бас их сонирхолтой илтгэл тавьсан. За энэ илтгэл дээр болохоор салбарын олон нийт болоод хувийн хөгжлийн түнслэлийн харилцааны талаар илүү төлөвлөгөөтэй танилцуулга илтгэлээ байсан. Энэ бол маш сонирхолтой байсан. За миний бас ойлгосноор болохоор бүсийн болоод үйлдвэрлэлийн ур чадрын зөвлөл гэж энэ 2 ийм байгууллага байна. Тэгэхээр энэ 2 байгууллагын бүтэц үүрэг, энэ 2 байгууллага маань өөрсдөө яг юу хийдیں, тийм ээ? Ямар хууль эрх зүйгээр байгуулах үндэстэй гэдгийг чиг үүрэг нь яг яадгийн сургалтын байгууллагуудаа яаж ажилтгийг төр болоод хувийн хвшил компани ажил олгогчдыг яаж хамтран нэгдэж ингээд зохион байгуулалтаар оролцох. За хоёр дахьт нь бас судалгаа шинжилгээний ажлыг энэ байгууллага маань хамтран хийдэг байх нэ. За тэгэхээр өчтөр бас манай тунгалаг захирал онцлог хэлж байсан. Манад энэ кревет байгууллагыг судалгааны байгууллага бас шаардлагатай байна. Яг нэгдсэн мэргэжлийн боловсрол сургалтын салбарын шаардлагатай мэргэжилтэй ажилтан яг ингээд нарийн тооцоолоод гаргадаг. Урт болоод дунд хугацааны дээрэс нь яг тогтмол хийдэг, улирлын шанартай ч юм уу, тоон болоод чандрын судалгааны хийдэг ийм байгууллага хэрэгтэй байна. Энэ бол зайлшгүй байгаад байгаа маа. Тэгэхээр бид нар бол та бүхэн маань кревет манай Монгол Улсын политехник коллежийн багш нар бүр илүү сайн мэдэх байх гэж бодож байна. Энэ байгууллага өөр нөлөө ач холбогдлыг бас мэдж байгаа байх. За та бүхэн маань сайт руу онлайнаар орж байгаа багш суралцагч маань бас энэ байгууллагын бүтэц чиг үүрэг танилцуулаад манай салбарт энэ байгууллагаас авах нийтлэл төстэй автомат санаа оноо юу байна гэдгийг бас харьцуулбал өдөөс хойш хилцүүлэх төр бас санал ондоо төвшүүлэл их зүгээр байна гэж би харж байна. Хятадын Шинжээний политехник коллежийн захирал профессор Янг Вэминг за өөрхөн улс орны Хятад улсын мэргэжлийн болон техник боловсролын салбарт цахим шилжилтийн тухай за шинжээний политехник коллежийн сайн туршлагуудыг бидэрт танилцууллаа. Маш сонирхолтой илтгэл байсан. Тэгэхээр Хятад улс бол ерөнхийдөө өөрсдөө бол цахим шилжилтийг засгийн улсынхаа төвшөнд, засгийн газрынхаа төвшөнд аваад 3 том стратеги гаргасан гэж илтгэл дээрээ дурдж исэн. За тэгэхээр юу вэ гэхээр мэргэжлийн боловсрол сургалтын салбарын цахим шилжилтийн тухай стратеги. Хятад улсын хувьд бол ерөөсөө цахим хятадыг байгуулах тийм ээ. Ерөөсөө тэгэхээр цахим гэдэг маань аюул чухал болсон байна гэдгийг харуулж байна. Цахим шилжилт, цахим эдийн, цахим нийгэм, цахим экосистем ингээ бүх үйл ажиллагаа маань цахимжиж эхэлж байна. Дээрээс нь смарт буюу нөгөө ухаалаг орчин ухаалаг дээрээс нь юу вэ? Боловсрол ухаалаг үүр дээр аж ахуйн нэгж ухаалаг соёл боловсрол ухаалаг эрүүл мэнд гэдэг ийм чиглэлүүдийг хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр хамгийн гол илтгэл дээр юг онцлсан бэ гэхээр бас ухаалаг сургуулийн анги танхим тийм ээ. Тэгэхээр энийг онцлж хэлж байсан. За дээрээс нь манай шинжээний политехник коллежтэй бол маш их сургалтын бас байгууллагад хамтран ажилладаг. За тэгэхээр тэр сургууль дээр хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрийн сайн туршлагыг бас манай Монгол Улсын боловсрол мэргэжлийн боловсрол сургалтын багш нарт бас түгээн дэлгэрүүлэх техник технологийн политехник коллежтэй хамтраа тийм ээ. Миний сонсноор 3 удаагийн тийм багшийн хөгжлийн талаар сургалт цахимаар хийж ирсэн. Цахимаар бид нар зарим нэг нь хамрагдаад хараа үзэж явж байсан. За тэгээд дээрэс нь болвол ерөнхийдөө энэ юуг харахад бол эхний нэгдүгээр өдрийн үндсэн илтгэгч нарыг харахад илтгэлээс харахад залуусын хөдөлмөр эрхэлт салбарт Монгол улсад болоод олон улсад тулгамдж байгаа салбарын асуудал юу байна, гарцсан юу байна. За хөдөлмөрийн зах зээлийн чиг хандлага аль чиг рүү яваад байгаа юм тийм ээ. Ингээл нөгөө байдаг мэргэжил чинь зүгээр л ингээл байдгаараа байгаад ах уу. Мэргэжил маань өөрөө хувьсан өөрчлөлтөд өөр ямар ур чадвартай болж мэргэжлийн ажилтан бэлтэх үү, ямар мэргэжилтэй захим хувирч ийн гэдэг талаар их онцолж хэлж байна. За ингээд нэгдүгээр өдөр дээр бол ер нь иймэрхүү асуудлуудыг маш их хөндлөө гэж хараглаа. Герман, Хятад, Солонгос улсын маань зөвлөх илтгэгч нар маань өөрсдийнхөө орны сайн туршлагуудыг танилцууллаа. Бодол төвшөнд болохоор сайд манай газар хэлтсийн дараа нар бол ерөнхийдөө бас бодлогоо танилцуулсан. Олон улсны төвшөнд бол манай төлөөлөл байгууллагууд маань ингээд санал бодлоо хэлэлцсэн. За ийм
нэгдүгээр өдөр дээр ийм олон чухал асуудлыг хөндлөө. За тэгэхдээ захим гэдэг бол ерөөсөө сэдв болгон дээр гарлаа гэж харж байна. За нэгдүгээр өдрийн ингээд илтгэл таймыг танилцуулахад та бүхэнд юм байна. За би бол ер нь та бүхэн хүмүүс зарим нь асууж байсан илтгэл эмхтгэл илтгэлийн авч болох уу гэсэн гэж асууж илаа. Тэгэхээр нэгдсэн журмаас бол илтгэл хэвлэгдэн гарах байх гэж бодож байна. Тэгээд та бүхний өдөөс хойш одоо 2 дахь өдрийн форумынхаа 2 дахь өдрийн хэлэлцүүлэгт амжилт хүсье. За юуны өмнө энд одоо танхимд хуран цугларсан нийт оролцогчид та бүхэнд энэ өдрийн амар амгалан айлтгая. За манай энэ форум үндэсний форумын хөтөлбөрийн дагуу 2 дахь өдрийн хуралдаан эхлэхэд бэлэн болж байна. За энэ дэд хуралдаанд үндсэндээ 4 илтгэл байна. За эхний илтгэл бол манай боловсролын судалгааны үндэсний хүрээлэнгийн судлаач Гэрэлмаа Мэргэжлийн болон техникийн боловсрол сургалтын Багш Мэргэжлийн хөгжлийн хэрэгцээ Монгол Улсын онцлог туршлага гэсэн энэ одоо сэдвтэ илтгэлийг тавина. За Гэрэлмаа таныг урьж байна. За баярлалаа. Энд хүрэлцэн ирсэн та бүхнийхээ энэ өглөөний амар амгалан айлтгая. За ингээд миний бие бол мэргэжлийн боловсролын байгууллагын багш нарын мэргэжлийн хөгжлийн хэрэгцээ гэсэн энэ сэдвээр илтгэл тавих байгаа. За би энэ илтгэлийнхаа хүрээнд мэргэжлийн боловсролын байгууллагын багш нарын статистик төлөв байдал Монгол Улсын хэмжээнд ямар байгаа юм бэ гэсэн сүүлийн 5 жилийн анализ, багшийн хөгжлийн бодлогын кластер шинжилгээ, багшийн хөгжих хэрэгцээний судалгааны үр дүнгээс танилцуулах байгаа. Багшлын хөгжлийн кластер тогтолцоог багш бэлтгэх сургууль элсүүлэхээс эхлээд дэвтүүр тогтоож ажлаас чөлөөлөх хүртэл одоо бүхэл бүтэн иж бүрэн ийм үйл явцаа гэж харвал одоо ийм 6 кластерт хувааж болох нэ. За ер нь сүүлийн 5 жилийн Монгол Улсын хөгжлийн бодлого төлөвлөлтөнд багшийн одоо асуудлыг юу гэж харж байгаа юм бэ? Гэхлээр энэ Монгол Улсын алсын хараа 2050 Монгол Улсын хөгжлийн хугацааны хөгжлийн бодлого 2021-ээс 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл Монгол Улсын засгийн газрын 20-оос 24 оны үйл ажиллагааны хөтөлбөр засгийн газрын энэ үйл ажиллагааг хэрэгжүүлэх төлөвлөгөө боловсролын салбарын хөгжлийн дунд хугацааны төлөвлөгөө зэрэг энэ бодлогын баримт бичгүүдэд багшлахуун хөгжлийн асуудлыг бол иж бүрнээр нь цогцоор нь авч утсан байна. За ер нь бол сүүлийн 5 жилийн судалгааны тайлангуудад энэ мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагын багшийн хөгжлийн асуудлыг бол эдгээр одоо судалгааны тайлангуудад авч үзсэн байгаа. Энд бол боловсролын суурь мэдээллийн тайлангаас эхлээд Монгол Улсын боловсролын бодлогын тойм шинжилгээ, мэргэжлийн боловсролын салбарын дэд судалгааны тайлан, Монгол Улсын мэргэжлийн боловсролын бодлогын тойм шинжилгээ, боловсролын салбар дахь мэдээлэл харилцаа холбооны технологи бодлогын тойм шинжилгээний тайлан гэсэн ийм бодлогын томоохон энэ салбарт хийгдсэн томоохон судалгааны тайлангууд байгаа. За алсын хараа 2050-д дурдсанаар бол боловсролд хамаарах Монгол Улсын суур үнд зүйлийг бол оюун санаа, хурд, мөн чанар гэж авч үзсэн байгаа. Хэмжээсийг бол сайн засаглалд ногоон хөгжил, нийгмийн хөгжил, эдийн засаг, дэд бүтэц, бүсчилсэн хөгжил, Монгол хүн үндэсний нэгэмтэл үндэсний аюулгүй байдал зэрэг авч үзсэн. Энд нэг одоо байгаа асуудлаа тодорхойлохдоо, одоо байгаа төвшингээ тодорхойлохдоо дэлхийн хөгжлийн суур үзүүлэлт хангалтгүй нийгэм, таата байршил үр ашиггүй хуваарлалт байна. Ирээдүйдээ итгэлгүй хуучнаас хамгаалцагчд гэсэн ийм байдлаар тодорхойлсон. 2050 онд ирээдүйд хүрсэн байх төвшингээ бол дундаж орлоготой, боловсралтай, эрүүл дэвтэрхтэй иргэд мэдээллийн технологийн дэвшилт тулгуурсан хөгжил, ирээдүйдээ итгэлтэй төгс чинээлэг дундад давхаргад хамаарах хүн гэж тодорхойлсон байна. За яг энэ нөгөө засгийн газрын 2020-оос 2024 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрт бол энэ багшийн хөгжлийн асуудлыг, багшийн хөгжилд хамаарах тэр асуудлуудыг бол ингэж авч үзсэн байгаа. Боловсрол ба салбар хоорондын түншлэл, доктортой хөгжил ба боловсролын стандарт сургалтын хөтөлбөр, чанар бүтээмжийн гүйцэтгэл агцад суурилсан үнэлгээний тогтолцоо, сургуулийн зураглал, боловсролын мэргэжлийн байгууллагын кластер суурьтай бүтцийн өөрчлөлт, боловсролын салбарын цахим шинжилт гэж үзсэн байна.
За мэргэжлийн боловсролын багшийн статистик төлөв байдлыг хараад үзэхлээр ерөнхийдөө бол тийм мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагын багшийн тоо бол харьцангуй тогтвортой. Гэхдээ энэ боловсролын бусад салбарын багш нарын тоо бол ялангуяа МБС дээр бол нөгөө хүн амын тоотой харьцуулахад ер нь өссөн шинжтэй аваад манад бол салбарын багшийн статистик бол тооны хувьд бол тогтвортой шинжтэй байгаа. Ер нь бол нөгөө хүйсийн шинжээр аваад үзэх юм бол дунджаар нэг эрэгтэй багшид 2 эмэгтэй багш ногдож байгаа. Гэтэл бол боловсролын бусад салбар түвшинд ялангуяа одоо ерөнхий боловсролын сургуулийн түвшинд бол эмэгтэй багш нарын эзлэх хувь бол маш өндөр байгаа. Харин суралцагчдын хувьд бол нөгөө гендрийн харьцааг аваад үзэх юм бол 2 эрэгтэй суралцагчид 1 эмэгтэй суралцагч ногдох тийм төлөв байдалтай байна. За багшийн тоо насны бүлгээр аваад үзэхлээр энэ 30-аас 39 насныхан бол зөнгөлөх хандлагатай байна. Энэ нь бол ер нь МБС-тэй харьцуулахад бол МБС бас яг энэ чиг хандлага давмгаалж байгаа. Сүүлийн 10 жилийн статистикийг харахад МБС-д бол 65% нь энэ насныхан голох. Ер нь бол нөгөө багшийн хөгжлийн бодлогыг цаашдаа төлөвлөхдөө энэ насныхны хөгжлийн хэрэгцээ юу байна вэ гэдэг тэрэнд суурилж энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийг хийх шаардлагатай гэдэг нь энэ статистик шинжилгээний үр дүнгээс харж байна. Ер нь бол өмнө үзүүлсэн тэр гендрийн харьцаа бол боловсролын бусад салбартай харьцуулах юм бол манад харьцангуй гайгүй түвшинд яваа гэж үзэх. За ер нь бол энд нэг далд учир шалтгааныг бол мэдээж хэрэг энэ COVID-19 цар тахлын үр нөлөөтэй холбот тайлбарлах баг. Ер нь бол багшийн боловсролын зэрэг, багшийн мэргэжлийн зэрэг бол 19-с 20 онд бол энэ үзүүлэлтээс харахад бол унсан үзүүлэлттэй байгаа. Гэхдээ бид нар манай төрөөс баримтлсан бодлого бол энэ хугацаанд ямар нэгэн байдлаар бол багш нарыг ажлаас чөлөөлөх юм уу тийм үйл явц болоогүй. Тэгэхээр энэ статистик яагаад буурсан гэсэн далд шинжилгээг бол нарийн шинжилгээг дахин хийх шаардлагатай гэж энэ статистикаас харагдж байна. За дараагийн бидний танилцуулах судалгаа бол энэ багшийн хөгжих хэрэгцээний судалгааг хийсэн байгаа. Тэгээ энэ багшийн хөгжих хэрэгцээний судалгааны ерөнхий одоо хамрах хүрээ төвөр энд байгаа. Өөрөөр хэлбэл нийт 500 багш ажилтаа оролцсон, үүнээс удирдах ажилтан 53, ерөнхий эрдэмийн багш 162, мэргэжлийн 285 багш энд хамрагдсан байна. За ингээд нас, боловсрол, ур чадварын түвшин ямар байсан юм бэ гэд энэ тоонд харгалзах статистик үзүүлэлтийг энэ дээр гаргасан байна. Бидний хийсэн энэ судалгаанд бол судалгааны үр дүнд хийсэн хүчин зүйлийн шинжилгээгээр бол орхигдсон утга байхгүй, тэг вариацийн утга буюу энэ асуулгад оролцсон багш нарын одоо бодиттой бус хариултын тоо бол 13 байна. Үүнийг одоо шинжилгээний нийт статистикаас хатад тооцсон гэсэн үг. За найдвартай байдлын шинжилгээгээр бол энэ асуулга өөрөө хүчин төгөлдөр Klein 1999 онд тодорхойлсноор 711-ээс бидний хийсэн шинжилгээд 947 байгаа учраас найдвартай байдал хангалтсан гэж. За кимо тест буюу төвөр хэрэгцээтэй эсэх шинжилгээ Филдийн 2009 онд тодорхойлсноор бидний бас төвөр бол хүрэлцээтэй. За энэ хамаартын буюу корреляцийн шинжилгээний үр дүнгээс харахаар сургалтын хэрэглэгдэггүй ашиглах шинжлэх хэрэгцээ сүүлийн үеийн ном гарын авдаг ашиглах хэрэгцээтэй сүүлийн үеийн ном гарын авдаг ашиглах хэрэгцээ техник тоног төхөөрөмж заавар зөвлөгөө ашиглах ийм хэрэгцээтэй гэх мэтчлэн энэ хэрэгцээнүүдтэй хамааралтай байна. Гэхдээ энэ хамаарлын хүч бол сул хүчинд байна гэж гарсан байна. За энэ нөгөө багшийн үйл ажиллагаа сургалтын үйл ажиллагаанд тулгардаг бэрхшээлээр дамжуулан бид нэр хөгжлийн хэрэгцээг нь бэрхшээл тохиолдож байна гэдэг чинь өөрөөр хэлбэл хөгжлийн хэрэгцээ бас цаана байна гэсэн утга агуулгаар бид нар сургалтын үйл ажиллагаанд тулгардаг багшид тулгарч байгаа бэрхшээлийг тодорхойлох гэж оролцсон. За энэ хүрээнд бол энэ хүрээний асуулгын үр дүн байна. Одоо жишээлбэл
Ерөнхий эрдмийн багшийн хувьд бол багшид сургуулийн удирдлагын дэмжлэг дутагддаг, үнэлэлт дүүгнэх үйл ажиллагаа бас хангалтгүй байдаг. Мэргэжлийн онол арга зүй мэдлэг хангалтгүй байдаг. Сургалтын арга зүй дутагддаг. Хичээл зохион байгуулалт бас дутагдaltaй, хичээлийн бэлтгэл ажил дутагдaltaй ийм гэсэн ийм үр дүн гарсан байна. Ерөнхий эрдмийн багшийн хувьд бол мэргэжлийн багшийн хувьд бол гадаад хэлний мэдлэг хэрэглээ, сургалтын хэрэглэгдэхүүн ашигладаг, лаборатори сургалтын тоног төхөөрөмжийн хүрэлцээ хангамж, техник хэрэгсэлд интернетийн хүрэлцээ хангамж зэрэг энэ үйл ажиллагаанууд одоо дутагдaltaй гэсэн бэрхшээлтэй гэсэн ийм үр дүн гарсан байна. Энэ сургалтын үйл ажиллагаанд тулгардаг бэрхшээл нь одоо байршлаас хамаарсан ялгаа байгаа мó гэдэг дээр шинжилгээ хийж үзсэн. Ингээд бол суралцагчийн харилцаа хандлага бол жишээлбэл орон нутагт бас бэрхшээл болж ирдэг. Гадаад хэлний мэдлэг хэрэглээ бас байршлаас хамаарсан ялгаа байна. Сургалтын хэрэглэгдэхүүний хүртээмж бол бас байршлаас хамаарсан ялгаа бол нэлээд байна гэж ингэж харагдаж байна. Тэгээд мөн лаборатори сургалтын тоноглогдсон кабинетийн хүрэлцээ хангамж бас орон нутаг энэ байршлаас хамаарсан ялгаа байна гэж харагдаж байна. Багшийн мэргэжил дэвшлүүлсэн байдлыг харахтаар энэ тоон үр дүнг харахтаар ер нь бол манайхан голдуу ерөнхий эрдмийн багшуудад мэдээж хэрэг дандаа дотоодод мэргэжлээ дэвшлүүлсэн байна. Мэргэжлийн багш нар бол голдуу гадаад мэргэжлээ дэвшлүүлсэн байна. Гэхдээ харьцангуй баг тоотоор гадаад мэргэжлээ дэвшлүүлдэг байна. Ер нь бол энэ нөгөө энэ багшийн мэргэжлээ дэвшлүүлсэн байдлаас харахаар биднэрт мэргэжлийн багш нарт илүү одоо техник төхөөрөмж одоо нөгөө мэргэжлийн ирээдүйн чиг хандлагатаа нийцүүлээд гадаадад мэргэжлээ дэвшлүүлэх хэрэгцээ илүү тулгамддаг юм байна гэдэг эндээс харагдаж байгаа. За багшийн мэргэжлээ дэвшлүүлсэн хугацааг аваад үзэхлээр ерөнхийдөө 1-3 хоног 11-ээс 29 хоног дээр бид нар илүү энэ мэргэжлээ дэвшлүүлдэг байгаа. Тэгэхээр бид нар мэргэжил дэвшлүүлэх одоо хугацааг цаашаа нөгөө бодлого хэрэгжүүлж үйл ажиллагаад тусгахдаа бид нар хугацааны хувьд бол бас энэ сонголтыг хийх нь илүү оновчтой хувилбар байж болох талтай гэж харагдаж байгаа. Мөн нөгөө талаас нөгөө мэргэжлийн багш нар энэ төр ер нь орон нутгийн хэмжээнд чинь жишээлбэл нэг л байдаг учраас мэргэжлийн болон ерөнхий эрдмийн сургалтын үйл ажиллагаанаас олон хоногор хөндөрөх боломжгүй байдаг нь одоо магадгүй энэ их богино хугацааны сургалтанд бид нар мэргэжлийг дэвшлүүлэх тийм одоо хэрэгцээ шаардлага үүсэж байгаа харуулж байгаа. Багшийн мэргэж дэвшлүүлэх үйл явцад оролцох талуудын ийм дэмжлэг болоод ийм байна гэж ер нь бол манай багш нарын үнэлснээр манай оролцох талуудын үнэлснээр бол багшийн мэргэжил дэвшлүүлэх үйл явцад оролцох талуудын оролцох дэмжлэг бол нэлээд өндөр хувьтай байна гэж харагдаж байгаа. Ер нь манай багш нарын мэргэжил болон ерөнхий эрдмийн багш нарын багшийн мэргэжлийн хөгжлөлт дэмжих үйл ажиллагааны одоо эдгээр чиглэлүүдийг дараа нь сургалтын үйл ажиллагаанд бид нар оруулж ирвэл одоо эдгээр бидний энэ томьёолсон энэ асуулгадаа томьёолсон энэ үйл ажиллагаануудыг бол ач холбогдлын хувь түвшинд бол маш өндөр гэж манай оролцогч талууд бас судалгаанд оролцогч талууд бол ерөнхийдөө бол ер нь 90-97%. Ер нь яг манай салбарын онцлогтой холбоотойгоор тэр хурал зөвлөгөө эрдэм шинжилгээний хурал зохион байгуулах оролцох нь бол энэ бусад юутайгаа бол бусад хүрээтэйгээ бол нэлээд бага. Гэхдээ бас өндөр хувьтай байна. За багшийн мэргэжлээшүүлэх сургалтын ач холбогдлыг бол чадамжид суурилсан сургалтын хөтөлбөр боловсруулах хэрэгжүүлэх мэргэжлийн болон техникийн боловсролын талаарх олон улсын чиг хандлагыг танд мэдэх энэ талаарх бол мэргэжлийн энэ талаарх үйл ажиллагааг бол мэргэжлийн багш нар бол бүгд өндрөөр үнэлсэн байна. Тэгээд ер нь бас эдгээр асуудлууд энэ оролцох талуудын одоо үнэлгээгээр бол дандаа 90% байгаа. Энэ бол цаашдаа бас л энэ багшийн мэргэжлээшүүлэх, багшийг хөгжүүлэх үйл явцад одоо энэ үйл ажиллагаануудын ач холбогдол манай хэрэгцээ, манай одоо салбарын хувьд бол нэлээд ач холбогдолтой байна гэсэн үг. Гэхдээ одоо багшийн хөгжлийг дэмжих, мэргэжлийн хөгжлийг дэмжих үйл ажиллагаатай холбоотой одоо байнга зохион байгуулагддаг хэсэг энэ төр тал дээр бол манай оролцогч талуудын одоо бас өгсөн саналын хувь бага харагдаж байгаа. Энд бол энэ нөгөө талаар юуг хараад байна вэ гэхээр энэ чиглэлийн сургалтууд хангалттай зохион байгуулахгүй байгаа. Бид нар энэ чиглэлийн сургалтыг зохион байгуулах шаардлагатай гэдэг нь бол харагдаж байгаа.
мэргэжил багшийн хөгжих хэрэгцээний хувьд бол мэргэжил ерөнхий эрдэмийн багш нар ямар хэрэгцээтэй байна вэ гэдгийг харж байгаа. Сүүлийн үеийн ном гарын авдаг одоо боловсруулах, унших, судлах ийм хэрэгцээ бол мэргэжлийн багшийн хувьд бол өндөр байна. Сургалтын хэрэглүүдийг ашиглах, шинэчлэх хэрэгцээ бас мэргэжлийн багшийн хувьд бол өндөр байна. Боловсрол сэтгэл судлал сэтгэл судлалын одоо мэдлэгээ дээшлүүлэх тэр талын хөгжүүлэх хэрэгцээ бол өндөр хувьтай байна. За энэ багшийн хөгжих хэрэгцээнд нөлөөлөх хүчин зүйлүүдийг гаргаж ирсэн. Ер нь бол хувь хүний хэрэгцээ энэ хоёр багшийн хувьд бол хоёр мэргэжил болгон ерөнхий эрдмийн багшийн хувьд бол аль алинд нь одоо холбоотой гол хүчин зүйлүүдийн нэг байна. Мэргэжлийн хэрэгцээ шаардлага шинэ төхөөрөмж ашиглах одоо бий болох хэрэгцээ нь бол бас мөн адил багшийн ажлын байранд тавигдах шаардлага бас энэ гол хүчин зүйлд орж байна. Мөн оюутан сурагчдын нөлөө энд бас мөн гол юу вэ? За ингээд ийм олон одоо бэрхшээлээр далдандуул бэрхшээл болон хөгжих хэрэгцээ юу хангах шийдвэрлэх арга зам нь юу юм бэ гэдэг тал дээр энэ оролцох талуудын саналыг сонсоход бол ер нь өдөр тутмын ажилласаа туршлага хуримтлуулж асуудлыг шийдэх, боловсрол дүгнэлт гаргах, тэгээ холбогдох ном сурагчид гарын авдаг ашиглах, интернет болон бусад мэдээллийн хэрэгслээс хэрэгтэй мэдээлэл хайж олох гэх мэтээр өндөр хувьтай байгаа. За бид нар эндээс юу гэдэг нь харж болох вэ гэхлээр бид нар багшид хэрэгцээтэй, нэг хэрэгцээтэй байгаа тэр арга зүйн дэмжлэгийг үзүүлэх ном сурах хвчгийг одоо олноор гаргах юм уу? Тэнд боловсруулах шаардлагатай байгаа. Ер нь нөгөө интернет болон мэдээллийн бусад хэрэгслээр дамжуулж тэр багшийн хөгжлийг дэмжих, үйл ажиллагааг дэмжих тэр платформуудыг шинээр бий болгох одоо тийм үйл ажиллагаа бол бас бид нар энэ багшийн хөгжлийг дэмжихэд бол чухал ач холбогдолтой. Энэтэй холбоотойгоор бид нар яг ерөнхийдөө бид нар энэ судалгааны үр дүнгаас гарсан дүгнэлтүүдийг хэлээ явсан. За ер нь зөвхөн Монгол Улсын хэмжээ хувьд одоо багшийн мэргэжлийн хөгжлийг дэмжих, багшийн хөгжлийг дэмжих чиглэлээр ямар дүгнэлт санал эцэст нь хэлж болох вэ гэхлээр манайх бол ер нь ингээд харахад бодлого төлөвлөлт эрх зүйн одоо орчин болоод бүрдчихсэн байдаг. Ер нь энэ одоо боловсролын бодлого тэгээд энэ багшийн хөгжил энэ талаасаа тэгтэл эдгээрийн уялдаа холбоо сул гэдэг энэ кластер шинжилгээний үр дүнд харахаар эдгээрийн уялдаа холбоо сул бие биенээ хөгжлийн бодлого төлөвлөлтүүд заримдаа нөгөө улс төрийн жилээс улс төрийн одоо томилгоо улс төрийн хугацаанаас хамааралтай тийм өдөг зураг байдаг. Тэгээд аливаа нэг асуудалд оролцоход түншлэл хамтын ажиллагаа бол бас сул гэсэн дүр зураг харагддаг. Түншлэл хамтын ажиллагааг байлаа гэж бодоход одоо тэнд оролцогч талуудын үүрэг оройлыг одоо тодорхойлж өгөөгүй тийм дутагдaltaй цал байдаг. Цаашид бид нар багшийн мэргэжлийн хөгжлийг дэмжих чиглэлээр зохицуулалт, зохион байгуулалтыг зөв менежменттэй, хурдтай хийх шаардлагатай байгаа. Өчигдөр нөгөө Робертийн хэлээд байсан одоо танаад нөгөө хурд шаардлагатай байна гэдэг бол яг одоо 100% дэмжмээр үг. Юу вэ гэхээр миний мэдхээр одоо бид нар үндэсний мэргэжлийн хүрээний асуудлаар сүүлийн 10 жил яриад хэрэгжилт нь гараагүй. Энэ бол салбарын хувьд маш чухал хэрэгжүүлэх ёстой чухал үйл ажиллагаа боловч энэний одоо зохицуулал тэр одоо эрх зүйн орчин бүрдэж гарч ирэхгүй хичээл хугацааны хувьд 10 жил болцсон байгаа байхгүй юу. За санхүүжилт мэдээж хэрэг багшийн хөгжлийг дэмжих одоо үйл ажиллагааны хүрээнд санхүүжилтийг одоо санхүүжилтийн тогтолцоог боловсронгуй болгох шаардлагатай байгаа. Өөрөөр хэлбэл бүх юм одоо санхүүжилтэнд суйрлаж явах учраас энэ санхүүжилтийг багшийн мэргэжлийн хөгжлийг хэрхэн зохион байгуулахын тэгээд тэнд хэрэгтэй санхүүжилтийг яаж өгөх юм бэ? Ямар байдлаар өгөх юм бэ гэдэг асуудал. Одоо зөвхөн миний судалгааны судлаачийн зүгээс харахаар бид нар бас нөгөө бүр одоо том санхүүжилтээс гадна сургуульд суурилсан багшийн хөгжлийн бодлогод суурилсан тэр санхүүжилтийн асуудлыг бас тусгаж өгмөр санагдаж байгаа байхгүй юу. Өөрөөр хэлбэл бид нар
одоо тархаа бутрахаа хүн ам багтаа энэ онцлогтой энэ улс орны хувьд бид нар багшийн хөгжлийн ихэнх үйл ажиллагааг сургууль суурилсан байдлаар зохион байгуулах хэрэгтэй. Бэлтгэх одоо мэргэжил дэвшлүүлэх асуудал бол мэдээж хэрэг төвлөрсөн байдлаар зохион байгуулна. Тэгвэл багшийн хөгжлийн тэр дундын үйл явцууд бол сургууль суурилсан байдлаар явна. Тэгвэл тэр сургууль суурилсан байдал нь бас өөр байдлаар тэр тусгай төсөөлөгдсөн санхүүжилттэй байх тийм дүр зураг харагдаж байгаа. За ингээд харахаар өмнөх оролцогч гэсэн хэлсэн. Бид нар багш мэргэжлийн цогц мэргэжлийн боловсролын байгууллагын багш мэргэжлийн цогц чадамжийг бүхлээр нь боловсруулах шаардлагатай. Өөрөөр хэлбэл энд хувьсан өөрчлөгдөж байгаа Монгол Улсын онцлог хувьсан өөрчлөлт боловсролын тэр олон улсын чиг хандлага Монгол Улсынх нь өөрийнх нь онцлог хувь хүний хэрэгцээ шаардлага юу байгаа юм? Энэ мэргэжлийн онцлог юу байгаа юм гэдэг дээр тулгуурлаа. Жишээлбэл олон улсын чиг хандлагад суурилсан бид нар одоо манай статистикуудаас харахад одоо жишээлбэл мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагаар дамжин суралцдаг нэлийн статистик бага хувийг эзэлж байгаа ч гэсэн тодорхой хэмжээгээр хөгжлийн бэрхшээлтэй иргэд суралцж байгаа. Гэтэл бид нэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд одоо зориулсан тусгай сургалтын тохируулах сургалтын хэрэглэгдмүү арга зүйг одоо манай багш нар бол суралцаагүй байгаа. Тэгээ тийм учраас одоо тэр энэ багш мэргэжлийн цогц чадамжийн хүрээнд энэ багшид шаардлагатай бүхэл одоо үрийг тодорхойлж өгөх ёстой. Үүнээс тусдаа багшийн мэдээлэл харилцаа холбоо технологийн цогц чадамжийг тусад нь боловсруулах шаардлагатай. Багш мэргэжлийн цогц чадамжаас гадна багшийн мэдээллийн технологи холбоо харилцаа технологийн цогц чадамж тусдаа өөрөө нэлийн тийм цогц байдлаар боловсруулах шаардлагатай харагдаж байгаа. Мөн бид нар эцэст нь дүгнэж хэлэхэд бид нар бас өмнөх туршлагаасаа эргэн харах шаардлагатай. Манай салбарт мастер багш, инженер багшийг бэлтгэж байсан туршлага байгаа. Салбарын багш нараа бэлтгэж байсан. Тухайлбал үйлдвэр урлын сургууль дээр оюутны мастер багш, гутлын мастер багш, инженер багш бас бэлтгэж байсан туршлага байгаа. Энэ туршлага дээрээс тулгуурлаад одоо бас багш бэлтгэх бакалаврын хөтөлбөрийг боловсруулах дээр одоо ихтэй сургуулийн оролцоотойгоор энэ эдгээр хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж болох юм аа. За тэгээд анхаарал тавьсан сонссон та бүхэндээ баярлалаа. За баярлалаа судлаач Гэрэлмад. Гэрэлмаа илтгэгч болвол энэ мэргэжлийн боловсролын сургалтын байгууллагын багш бэлтгэх, багшийг хөгжүүлэх одоо энэ хэрэгцээг тодорхойлсон нэлээд томоохон судалгааны үр дүнг танилцууллаа. Их олонлог нь бол энэ 500 багш 53 удирдах ажилтан хамрагдсан байна. Тэгээд судалгааны одоо үр дүнд бол манай мэргэжлийн болон техникийн байгууллагад ажиллаж байгаа багш нарааттай ер нь одоо энэ сургалтыг хэвийн явуулахад энэ материалыг хангамж, тоног төхөөрөмжийн хүртээмжтэй байдал, за багш нарын гадаад хэлний мэдлэгээ дээшлүүлэх, мэргэжлийн дадлага, практикийн ажлыг төлөвлөх зохион байгуулах энэ хэрэгцээнүүд бол их чухал юм а гэж үзээд үүнийг хэрэгжүүлэх нэг арга зам бол сургууль суурилсан үйл ажиллагааг дэмжих, санхүүгийн тогтолцоог боловсронгүй болгох ийм одоо шаардлагатай гэсэн үр дүнгууд ярьлаа. За дахин одоо талархснаа илэрхийлье. За дараагийн илтгэл бол Монгол Улсад багш мэргэжлийн боловсрол сургалтын магистрийн хөтөлбөрийг хэрэгжүүлж буй үйл явц туршлага. За техник технологи илтгэгч нь техник технологийн дээд сургуулийн ерөнхий захирал Баярмаа таныг урьж байна. За хэрхэн хүндэт та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За өчигдөр өнөөдөр бид нар мэргэжлийн болон техникийн боловсролын салбарт тулгамдаад байгаа олон асуудлуудыг тойрон хэлэлцэж ингэж одоо чуулж байна. Тэгэхээр энэ чуулах биднэрт боломжийг олгосон юуны өмнө энэ форумыг одоо зохион байгуулж дэмжин ажиллаж байгаа. За энэ форум бол бас орон зай үйл хамааран зохион байгуулагдаж байгаагаараа бас онцлогтой. Тэгээ энэ боломжийг олгосон ЮНЕСКОгийн одоо Монголын үндэсний комисс, боловсрол шинжилгээ ухааны яам, за мөн Германы одоо хамтын ажиллагааны нийгэмлэг, түншлэл, төсөл, за Univoc төв гэдэг ингээд олон байгууллагуудтай юуны өмнө талархал илэрхийлье. За миний тавих гэж байгаа ихтгэл бол манай техник технологийн дээд сургууль дээр багш мэргэжлийн боловсрол сургалтын магистрийн хөтөлбөр одоо хэрэгжиж байгаа.
За энэ хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх бэлтгэл ажлыг хангахад ямар хөө одоо үйл явцууд явсан, ямар судалгаа шинжилгээнд дээр үндэслэсэн, юу хийсэн бэ гэдэг дээр та бүхэндээ товчхон танилцуулга бүхий илтгэл одоо бэлдэж ирсэн юм аа. За энэ хүн илтгэлээ бол тодорхой одоо энэ хөтөлбөрийг зохион байгуулж бэлтгэхэд ямар одоо хэрэгцээ шаардлага үндэслэл одоо энэ хөтөлбөрийг боловсруулж хэрэгжүүлэх ямар одоо хэрэгцээ шаардлага үндэслэл байсан. За хөтөлбөрийг боловсруулах хэрэгжүүлэхэд одоо манай дээр бас их тийм сонирхолтой ер нь олон улсад төдийлөн олон тохиолдолд байхгүй одоо олон их сургуулиудын профессоруудыг баг болгож ингэж бүрдүүлж ажиллаж байгаа. За мөн одоо энэ хөтөлбөрийг хэрхэн яаж одоо хэрэгжилтийг хангаж үнэлж одоо чанарын түвшинд явуулж байгаа вэ гэдэг ийм товчхон одоо танилцуулга бэлдсэн. За тэгэхээр бид нар бол багш боловсролынхаа одоо хөтөлбөрийг боловсруулахад одоо анализ хийж судалгаан дээр бол суйрлаж үндэслэж явуулсан байгаа. За өчигдөр бол бас нэлээд олон энэ хөтөлбөрийг боловсруулахад хүнд зориулж байгаа вэ гэдгийг хамгийн түрүүнд одоо бодох хэрэгтэй. Энэ сургалтын хөтөлбөр энэ сургалтыг зохион байгуулахад бид нар суралцагчдад зориулсан өнөөдөр суралцагчд маань ямар одоо шинэ үеийн зэд үеийн ямар одоо сэтгэл зүйн хандлага төлөвшөлттэй ямар одоо орчны ийм хүүхдүүдэд бид нар сургалт явуулж байгаа билээ гэдгийг хамгийн түрүүнд бодох ийм хэрэгцээ шаардлага байгаа. Тэгэхээр боловсролын энэ одоо хөгжил өөрчлөлт буюу хүнд зориулж байгаа вэ гэдгээ бид нар зориулж одоо харж байгаа. За нөгөө талаар бол суралцагчдад одоо яг энэ зориулсан сургалтын загварчлалыг одоо бид нар бас өөрчилж хийх одоо ийм хэрэгцээ шаардлага байна. Тэгээ өнөөдөр бол бид нар дижитал буюу мэдээлэл технологийн одоо 90-100-д амьдарч байна. Маш хурдтай ийм мэдээллийн одоо 90-100-д. Тэгэхээр энэ одоо хөдөлгөөнтэй мэдээлэл холбооны сүлжээний үед бид нар хэрхэн яаж одоо хөтөлбөрийг зохиох вэ гэдэг дээр бас хэрэгцээ шаардлага үндэслэл гаргасан байгаа. За мөн одоо насан туршийн боловсрол буюу боловсрол бол өөрөө тэр чигтээ бас ховсон өөрчлөгдөж байна. Одоо заавал албан боловсролоор бас боловсрол эзэмшихгүй албан бусаар амьдралын орчноос суралцах насан туршийн боловсролын ийм одоо чиглэл рүү бол очиж байна. Тэгээ манай одоо техник мэргэжлийн боловсролын энэ чиглэл бол энэ чиглэлд бол бас хариуцлага хүлээж ингэж ажилладаг. Тэгэхээр насан туршдаа суралцах үед суралцах энэ одоо орчинд бид нар хэрхэн яаж одоо хэрэгцээ шаардлага гаргаж ирсэн бэ. За нөгөө талаар бол энэ ур чадварууд бол маш их салбар дундын болж байна бидний төвшөнд. Тэгэхээр энд салбар дундын түншлэлийн буюу оролцогч талуудын оролцоог хангасан одоо хөтөлбөрийг хэрхэн яаж боловсруулах вэ? Энэ бол боловсролын бас хөгжил буюу ховсон өөрчлөгдөж байгаа ийм чиглэл байгаа. За нөгөө талаас бол бид нар багшийг бэлтгэх системтэй одоо тогтолцоог одоо бий болгож ажиллах нь чухал байна гэдэг ийм хэрэгцээ шаардлагатаар үндэслэсэн. За нөгөө талаар бол манайх одоо бид нар бол хөтөлбөрийн зах зээл дээр улс их орны хөдөлгөгч хүч болсон мэргэжлийг бэлддэг ийм салбар. Тэгэхээр энд бол аж үйлдвэрлэлийн 4.0 хувьсэл дижитал одоо шинэчлийн өөрчлөлтөөр өнөөдөр хөтөлбөрийн зах зээл бол эрс өөрчлөгдөж байна. Өмнөх одоо илтгэлүүдээр бас гарсан тийм дээд боловсрол бэлддэг байсан мэргэжлүүд техникийн боловсрол руу одоо орж ирж байна. Мэргэжлийн боловсрол руу орж ирж байна. Илүү их одоо хөтөлбөрийн зах зээл дээрх ажлын байр бол эрс өөрчлөгдөж байна. Тэгэхээр энд шаардлагатай байгаа ирээдүйд одоо чиглэсэн энэ ажлын байранд шаардлагатай байгаа ур чадваруудыг бид нар суралцагчтай бол олох зайлшгүй чухал. Тэгэхээр багш хүн болон суралцагчдад энэ ур чадварыг, энэ чадамжийг олоход бол өөрөө энэ чадамжид ур чадвар суралцсан байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр ийм өөрчлөлтүүдийг бид нар бас харгалзан авч үзсэн байгаа. За мөн одоо багш хүний нөөцийн сая бол манай үндэсний төвшөнд хийсэн үндэсний хүрээлэнгийн судлаачийн илтгэл дээр бас тодорхой гарч байна. Ямар одоо хөгжих хэрэгцээ шаардлагууд байгаа байдаг гэдэг үндэсний судалгаануудыг өдөр нэлээд харьцуулж одоо харлаа. За нөгөө талаар бол бид нар багшийн хөгжил буюу сая багшид шаардлагатай байгаа чадамжуудыг бол бас судалсан байгаа. За энэ судалгааг бол бид нар өнөөдөр манад одоо ганц мэргэжлийн боловсрол сургалтынхаа салбартаа багшийн одоо стандарт буюу ажил мэргэжлийн давталгыг боловсруулсан ганц салбар 2020 онд бид нар боловсруулсан байгаа. Тэгэхээр энэ боловсруулалтыг хийхэд манай мэргэжлийн болон техникийн боловсролын багшид ямар чадамжууд эрэлт хэрэгцээ шаардлагатай болж байгаа вэ гэдэг дээр бид нар нэлээд өргөн хэмжээний судалгаа хийсэн. За энэ судалгаан дээр бол үндэслэн байгаа. За нөгөө талаар бол бид нар хүрээлэн буй орчин доктортой одоо боловсрол гэж зөндөө ярьдаг. Тэгэхээр энэ доктортой боловсрол буюу энэ хүрээлэн буй орчинд ээлтэй хүн байгальтай ээлтэй ийм доктортой хөгжлийн төлөө хэрхэн яаж одоо бид нар ногоон твитийг одоо босгох вэ? Энд бол бас багш суралцсан байх
ийм хэрэгцээ шаардлагатай гэж ингэж харж байгаа. За нөгөө талаар бол political буюу улс төр буюу энэ одоо нийгэм одоо манай Монгол улс хугацааныхаа хөгжлийн бодлогыг тодорхойлцсон 2050 гэдэг дунд хугацааны хөгжлийн бодлогод байна. Энд хүний хөгжил гэдэг томоохон одоо салбар бүлгүүд байгаа. Тэгэхээр эндээс харахад бол бид нар хаашаага чиглэж байгаа вэ? Ямар хэрэгцээ шаардлага манай мэргэжлийн болон техникийн боловсролын багшид одоо тулгамдж байгаа вэ гэдэг ийм одоо үндэслэл хэрэгцээ шаардлагыг одоо харгалзаж бид нар хөтөлбөрөө боловсруулсан байгаа. За нөгөө талаас харах юм бол бид нар бас олон улсын түвшинд энэ багшаа юу нь яаж бэлдсэн бэ? Энэ одоо олон улсын энэ сайн туршлагуудаас аль загварыг нь одоо авбал манай Монголын одоо энэ байгаа тогтолцоонд илүү их нийцэж ажиллаж болох вэ гэдэг ийм судалгааг бол хийсэн байгаа. Тэгээ энэ судалгаан дээр ингээд харахад бол нэг дөрвөн төрлөөр дөрвөн загвар бол багшийг бэлддэг ийм дөрвөн загвар бол байж байна. За эхний загвар бол Австри, Даан улсуудад нэлээд өргөн хүрээнд хэрэгждэг ийм загвар. Энэ бол нөгөө мэргэжлийн чиглэлээр ажиллаж байгаа инженер техникийн ажилчдыг туршлагатай хамгийн гол нур чадвар буюу туршлага дээр үүсгэж байгаа. Ийм туршлагатай инженер техникийн ажилчдад багшлах эрхийн одоо сургалт буюу үнэмлэхийн одоо дипломын зэрэгтэй бэлдээд ингээд багшлах эрхийн сургалтыг нэмээд багшаа бэлддэг. Ийм тогтолцоо байна. За нөгөө нэг загвар нь бол мэргэжлийн чиглэлээр одоо жишээлх юм бол сантехник, гагнуур одоо юу гэдгийг те энэ мэргэжлийн чиглэлээр бакалаврын зэрэгтэй ийм одоо төгсөгчдөд нэмэлт яг багшлахын одоо орчин үеийн онол арга зүйн багшлахын ийм тусгай хөтөлбөрөөр бэлдээд тэгээд 2 жил заавал дагалдан багш бэлддэг. Багшлах эрх өгөхгүйгээр ингээд одоо нэлээд чанжиж бэлтгэж гаргадаг нэг ийм тогтолцоо байна. Энэ бол Канада, Турк улсууд яг багшийн сургуулиар боловсролын одоо багш бэлддэг сургуульд багшийг бакалавр болон магистрийн хөтөлбөрөөр яг мэргэжлийн болон техникийн боловсролын багшийг тусгайлан мэргэжлийн одоо дидактик гэж ярьдаг. Энэгээр одоо тусгайлан бэлдэж гаргасан ийм хөтөлбөрийг бол голцоо одоо Финланд улсад хэрэгждэг байна. За дөрөв дэх загвар буюу ялангуяа одоо ур чадвар буюу чадамжид суурилсан хөдөлмөрийн зах зээл дээрх ур чадвар чадамжийг өөрөө чаддаг, мэддэг ийм одоо суур хөтөлбөр дээр нэмэх нь багш боловсролын хөтөлбөрийг одоо суурилсан багшаа бэлддэг байна. Энэ бол холбооны бүгд найрамдах Герман улс, Хорват, за Хятад гээд за сүүлийн улс үедэд бол олон улсууд бол энэ загварыг бол нэлээд авч хэрэгжүүлж байгаа. За энийг бол топ ап загвар буюу магистрийн түвшинд мэргэжлийн боловсролынхаа багшийг одоо бэлддэг ийм загвар байна. За ингээд бид нар бол ийм олон одоо туршлагуудыг бас судалж, бичлэн очиж, бас ажлын хэсэг гарч ингэж очиж үзэж ингэж явж байгаад топ ап загвар буюу мэргэжлийн одоо суурьтай хүмүүстээр багш боловсролыг мэргэжсэн чиглэлээр олгосон ийм магистрийн тусдаа хөтөлбөрийг боловсруулж одоо хэрэгжүүлэх нь зүйтэй юм байна гэдэг санал дээр нэгдэж энэ загвараар бид нар одоо хөтөлбөрөө бас боловсруулсан байдаг. За энэ бол олон улсын одоо жишээ бол харагдаж байна. За бид бол мөн одоо дотоодын одоо хөтөлбөрөө хэрхэн яаж боловсруулсан бэ? Ямар их судалгаан дээр суурилсан бэ гэдгээ тайлбарлаад байгаа тийм. За бид бол энэ хөтөлбөрөө боловсруулахдаа сая степ анализ одоо хийж үзлээ тийм. Нийгэм эдийн засаг одоо тийм хөгжлийн талаарх ийм ногоон гэрийн одоо хүрээлэн буй орчны гэдэг ингээ олон одоо чиглэлүүдийг харгалзан үзэж одоо боловсруулсан байгаа. За нөгөө талаас бол ирээдүйн ажлын байранд тавигдаж байгаа энэ өөрчлөлтүүдэд нэлээд соргог хандаж ирээдүйд одоо ямар ажлууд бий болох юм, ямар ажил мэргэжлүүд бий болох юм бэ гэдэг дээр нэлээд тийм одоо эдийн засгийн болон нийгмийн одоо судалгаануудыг бол хийсэн. За нөгөө талаас бол ЮНЕСКО-гоос энэ төр зарласан боловсролын одоо тулгуур дөрвөн чиглэл маань суралцсан одоо дөрвөн тулгуур зарчимд одоо суурилсан байдлаар одоо хөтөлбөрөө боловсруулах хэрэгтэй юм байна. За энэ хөтөлбөрөөр багшаа бэлтгэхдээ бид нар ямар чадамжтай багшийг бэлтгэх шаардлагатай вэ гэдэг ийм судалгааг бол хийсэн. За ингэхээр зэрэг манай мэргэжлийн болон техникийн боловсролын багшид одоо нэг үндсэндээ бол нэг 9 чадамж бол үнэхээр шаардлагатай байна, хэрэгцээтэй байна гэдэг ийм судалгааг бол хийсэн байгаа. За энд бол ялангуяа одоо яг өөрийнх нь мэргэжлийн одоо гагнуурын сантехникийн тоогоочин гэвэл яг тэр мэргэжилдээ маш сайн одоо эзэн байх, ийм ур чадвартай байх одоо мэдлэг ур чадвартай байх ийм хэрэгцээ шаардлага байгаа. За нөгөө талаас бол энэ хүмүүс маань хүнтэй ажиллаж байгаа, хүнтэй харилцаж байгаа, хүүхдтэй ажиллаж байгаа. Тэгэхээр энэ одоо багш боловсролын мэргэжлийн одоо дидактикийн ийм одоо мэдлэг ур чадвар хандлага бол багшид хэрэгтэй байна. Энэ бол багшийн эзэмших ёстой нэг чадамж байна гэж ингэж үзсэн байгаа. За нөгөө талаас бол
манай мэргэжлийн болон техникийн боловсролын одоо багш нарт бол нэг толгомдоод байгаа асуудал бол судалгааны чадамж нэлээд дутагдaltaй байдаг. Судалгаа шинжилгээний хийх, анализ хийх, дата анализ дээр ажиллах, тэ шинжлэх ийм одоо чадамжуудыг одоо хийх судалгааны чадамж шаардлагатай. За нөгөө талаас бол харилцааны буюу хувь хүн, бүлэг хүн одоо тэ ийм харилцааны одоо чадамжууд олон бид нар оролцогч талуудтай, нийгмийн түншлэл оролцогч талуудтай бас ажилтдаг манай багш нар. Тийм учраас харилцааны одоо чадамжууд шаардлагатай. За нөгөө талаас бол одоо дэлхийн ертөнц өөрчлөгдөж байна, боловсрол бол хувьсан өөрчлөгдөж байна, насан туршдаа юм суралцах ийм одоо чадамжийг бол тасралтгүй суралцах гэдэг ийм чадамжийг эзэмших. За нөгөө талаас бол сая хэлсэн мэдээлэл холбоо технологи энийг арга хэрэгслийн ашиглах, боловсруулах, хэрэглэх ийм чадамжууд шаардлагатай байна. За нийгэм соёлын бас чадамжууд буюу дэлхийн глобалчлагдж байгаа нийгэм соёл ядаж л одоо дэлхийн хэлээр, англи хэлээр одоо ярьдаг ийм одоо ийм чадамжууд шаардлагатай. За мөн хүрээлэн буй орчны буюу ногоон хөгжил, эколог байгаль орчиндөө ээлтэй дандаа тийм бүтээгдэхүүнүүдийг гаргах ийм одоо хандах, ийм хандлагатай одоо чадамжтай байх. За хамгийн одоо чухал одоо чадамж буюу нөгөө харилцаж байгаа хүүхдэд ойлгодог, танин мэддэг, сэтгэл судлаач байх гэсэн ийм чадамжуудыг бол манай мэргэжлийн боловсролын багшид одоо хэрэгцээ шаардлагатай байна гэдэг ийм судалгаа гаргасан. За нөгөө талаас бол манай дээр 2020 оны 9 сарын 14-нд бол мэргэжлийн боловсрол сургалтын багшийн ажил мэргэжлийн лавлах гэж батлагдсан. За энэ лавлахыг батлахад бас мөн одоо олон юун дээр жил одоо судалгаан дээр суйрлаж бол боловсруулсан. Энийг бол яг ажил мэргэжлийн одоо дүн шинжилгээ хийдэг дакум шинжилгээний үнд дүнд гаргаж ирсэн. За энд бол мэргэжлийн болон техникийн боловсролд шаардлагатай байгаа, багшид хэрэгтэй байгаа ямар мэдлэг, ямар ур чадвар, ямар хандлага төлөвшлүүлэх хэрэгцээ шаардлагатай байгаа вэ гэдэг дээр судалгаа хийж саяны одоо чадамжуудыг бол бид нар боловсруулж одоо гаргаж ирсэн байнамаа. За энд мөн одоо бид нар дотооддоо ийм судалгаа хийхээс гадна хөтөлбөрийн одоо суралцсан үр дүнгээ тодорхойлохдоо гадны одоо олон улсын хөтөлбөрүүдийг бол судалж утсан байна. За ингээд олон улсын хөтөлбөрүүдийг судлахдаа ялангуяа манад одоо зөвлөж байсан одоо Бремний их сургууль мөн одоо Магда бүргийн их сургуулийн яг магистрийн түвшинд багшаа бэлддэг энэ хөтөлбөртөө бол бид нар модуль чадамжуудаа бүгдийн суралцсан үр дүнгуудаа харьцуулан судалж дотоодынхоо багш магистрийн хөтөлбөрийн одоо суралцсан үр дүнгуудыг тодорхойлж гаргаж ирсэн байгаа. За ингээд манай одоо багш магистрийн маань хөтөлбөр маань их онцлогтой. За энэ хөтөлбөр бол ийм олон судалгаан дээр суурилсан, ийм олон одоо гадны болон дотоодын одоо судалгааг харьцуулан судалж үзсэн, суралцсан үр дүн буюу хөтөлбөрөө боловсруулахдаа олон талын үйл ажиллагааг харсан, судалгаанд суурилсан ийм хөтөлбөр боловсруулсан гэдгийг би товчхон одоо хэлий нэг одоо онцлог нь. За нөгөө онцлог бол байгаа энэ хөтөлбөрт. За энэ ямар онцлог вэ гэхээр дадлагт суурилсан бас. Тэгэхээр зэрэг одоо магистрийн хөтөлбөрт хизээ ерөн дадлага гэдэг юм бэ гэдээ бас хүмүүс гайхчихж магадгүй. Тэгэхээр манад одоо энэ магистрийн хөтөлбөрт маань хоёр янзын одоо эсэгч орж ирж байгаа. Нэг нь бол инженер суурьтай, бакалаврын одоо инженер суурьтай эсэгчд байгаа. Нөгөөх нь бол яг багшийн одоо их сургууль, багш боловсролыг эзэмшсэн ийм одоо эсэгч байгаа. Яг тэгвэл манай салбарт ерөнхий суурь эрдмийн, мэргэжлийн гэсэн ийм багш нар байдаг. Тэгэхээр ийм хоёр эсэгч байгаа учраас энэ хоёр эсэгч маань 4 кредитийн суралцж явах 1.5-аас 2 жилийн хугацаатай энэ хөтөлбөртөө суралцахдаа 4 кредитийн нэлээд өндөр агуулгатай урт хугацааны дадлагыг хийдэг. За энэ дадлагыг хийхдээ манай одоо инженер хүмүүс маань бол яг багшлахын одоо дадлага буюу тэрийг манай мэргэжлийн болон техникийн боловсролын сургалтын байгууллага дээр багшлах дадлага хийдэг. Нөгөө талаас бол багш боловсралтай хүмүүс бол үйлдвэрлэл дээр ямар процесс болдгийг гэдгийг сайтар одоо ойлгох үүднээс үйлдвэрлэлийн дадлага хийдэг. Ийм одоо дадлагыг бол хийдэг онцлогтой байж байгаа. За ингээд дадлага суурилсан. Нөгөө талаас бол бид нар энэ хөтөлбөрөөр суралцж байгаа нэг онцлог нь бол хөтөлбөрийн багш нар бол
олон янзын их сургуулиудын одоо профессоруудын нэгдэл багийг бүрдүүлж ажилласнараа маш онцлогтой. За сая бол багш нэг 9 төрлийн том чадамж эзэмших шаардлагатай гэсэн байгаа. Энэ чадамжууд чинь манай багш боловсролын хөтөлбөр дотор орсон байгаа. За энэ хөтөлбөрөөр суралцгаж ялангуяа одоо багшийн суур одоо дидактикийн боловсрол судлалын сэтгэл судлалын тэр чадамж хугтгууны хичээлийн бол манай Монгол Улсын боловсролын их сургуулийн профессорууд хичээл ордог. Ажлын байран дээрх одоо ур чадвар яаж одоо тэрэн дээр хүүхдүүдэд лид хийж хамтран одоо ажиллах вэ гэдэг дээр бол манай шинжлэх ухааны технологийн их сургуулийн багш нар, за судалгаа шинжилгээний судлаач байх энэ чиглэлд бол манай Монгол Улсын их сургуулийн багш нар ч гэдэг юм. Ингээд энэ багш нар маань өөрийнхөө одоо мэргэжсэн чиглэлүүдээр сургалт явуулдаг ийм онцлогтой одоо хөтөлбөрийн багийг бүрдүүлж ажиллаж байгаа ийм онцлогтой. За тэгээд энд сурж байгаа суралцагчид маань одоо энэ хөтөлбөрийн давуу талуудыг бүгдийг нь дэлгэцэн дээр хийцэн байна. Орон зай үл хамааран би суралцах боломжтой байна. Олон жил багшилсан ч гэсэн надад үнэхээр одоо одоогийн орчин үеийн хүүхдүүдтэй ажиллах ийм одоо хэрэгцээ шаардлага арга зүй дутагдaltaй байдаг юм байна. Энийг би сурах хэрэгцээтэй байдаг юм байна. Би одоо ерөнхий суурь эрдмийн багш. Ерөөсөө мэргэжлийнхэн тэр юмыг мэддэггүй. Тус-тустай яваад байдаг. Салангад яваад байдаг. Тэгээ сайн мэргэжилтэн бэлтгэх юм. Би интеграц хийх ёстой юм байна хичээлийнхаа хөтөлбөрт гэдэг. Ингээд энэ болгоныг бол энэ хөтөлбөр сурсан манай одоо суралцагчид маань тодорхой одоо хэлж байгаа. За нөгөө талаар бид нар бол сургалтынхаа хөтөлбөрийн боловсруулалтын дээр бас нэг онцлог байгаа. Манай хөтөлбөрийн боловсруулалтын дээр Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн одоо зөвлөх одоо доктор профессорууд зөвлөж явдаг. За ингээд хичээл буюу улирал тутамд үнэлгээ хийдэг. Энэ маш чухал. Ерөөсөө сургалтын хөтөлбөрийн хөгжүүлэлт сайжруулалтыг хийхэд одоо байнгын тасралтгүй үнэлгээ хийн гэдэг чухал байгаа. За үнэлгээгээ болохоор зэрэг фокус бүлгийн за чанарын тоон гэсэн ийм одоо судалгаануудыг хийж үнэлгээнүүдээ хийж явдаг. За энэ үнэлгээ бол манай дээр 2 удаагийн эсэлт авсан байгаа учраас манай дээр бол одоо юу яцсан байна? Эхнийх нь одоо 1-р ангийн оюутнуудад 1 удаагийн, за 2-дугаар ангийн оюутнуудад 2 удаагийн үнэлгээ хийсэн. Одоо файнал буюу энэ жил 6 сарын одоо 19-нд хамгийн хамгийн одоо эхний төгсөгчд маань төгсөлтөө хийх юм байгаа. Тэгэхээр энэ үед бол хөтөлбөрийн бүр томоохон одоо үнэлгээ хийх юм а гэдэг нь харагдаж байгаа. За энэ бол манай үнэлгээ хийдэг том механизм байна. Үнэлгээгээ бид нар хичээлийн төвшөнд, хөтөлбөрийн төвшөнд, байгууллагын төвшөнд гэдэг ийм үнэлгээнүүдийг тасралтгүй хийж явж байгаа. За ингээд эндээс бол хэрэгжилтийн үйл явцын онцлогуд бол харагдаж байна. За бид нар багаа бол нэлээд бүрдүүлэх гэж одоо Монгол Улсын их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургууль, Монгол Улсын боловсролын их сургууль, үдээ ажихын их сургууль гэд ингээд дандаа докторийн зэрэгтэй тухайн одоо чадамжийг олгох чиглэлээрээ мэргэжсэн ийм хүмүүсийг сургалтыг бол явуулсан. За энэ мэргэжсэн хүмүүстээрээ бид нар шууд эдгээр ч одоо манай салбарыг яаж мэдэх юм бэ? Дандаа ихтэй сургуулийн багш нар байна штэ гэдэг ийм бас байгаа учраас манай одоо төслийн зүгээс энэ багш нарыг 3 сарын хугацаанд 9 модулаар бэлтгэсэн. За энэ бэлтгэл ажилд бол манай одоо энэ сургалтыг удирдан явуулсан багш нар бол манай Магдебургийн их сургуулийн Франк Бүүнинг багш байна. Брэний их сургуулийн профессор Горг Шпотл багш маань байна. За олон улсын доктор Михаил Крош гэдэг энэ багш нар бол зуны 3 сарын хугацаанд сургалтыг явуулж энэ багш нар маань мэргэжлийн болон техникийн боловсролын одоо агуулгыг маш сайн ойлгож ингэж хөтөлбөрөөр боловсруулж зунжангаа бид нар ажилласан баг. За ингээд хөтөлбөрийг бол уян хатан зайн болон одоо танхимын хэлбэрээр хосолсон хэлбэрээр ингэж явуулсан. За тэгээд сургалтанд оролцсон бүхий л оролцогч талуудтай улирал тутам үнэлгээ хийж ингэж ажилладаг ийм онцлогтой хөтөлбөр явж байгаа. За энэ багш нар маань бол бас Германд яг очиж холбооны бүгд найрамдах Герман улсад багшаа хэрхэн яаж одоо бэлтгэдэг, ямар одоо агуулга арга зүйн хөтөлбөрийн онцлог ялгаанууд байна гэдэг дээр туршлага судалж бас одоо биеэрээ очиж харж үзэж ингэж бэлтгэгдсэн байгаа. За энэ хөтөлбөрийн бас нэг онцлог бол дагалдан багш нарыг одоо бэлтэж байгаа бас онцлогтой. Манай одоо их сургуулийн багш нарууд бүгдээрээ хажуудаа дэрэгдээ дагалдан багш нартай. Энэ маань бол тасралтгүй байх буюу одоо нөө багшийн залгамж холбоог хангахад нэлээд одоо ач холбогдлыг өгөн, доктортой байдлыг хангахад нэлээд ач холбогдлыг өгнө гэж харж байгаа. За ингээд энэ хөтөлбөрийн багш нар маань бас үйлдвэрлэлийн дадлага буюу багшлагын дадлагыг одоо хийхэд бол бас оролцож ажилласан. Үйлдвэрлэлийн дадлагжуулагч багшийг одоо бэлтгэх энэ одоо хөтөлбөр дээр бол манай
Ростокийн их сургуулийн профессор Риле багш бол биднэрт одоо олон хоногийн сургалтыг хийж онлайн болон цахим дээрээс нь танхимаар ирж ингэж сургалт явуулсан. Ингээд үйлдвэрлэлийн болон багшлагын дадлагыг хийх ийм арга зүйн одоо тодорхой боловсруулалтыг хийсэн байгаа. За ингээд манай оюутнууд бол багшлагын дадлага, мэргэжлийн болон техникийн боловсролын сургалтын одоо энэ байгууллага дээр хийсэн үйлдвэрлэлийн дадлага энэ жилийн хувьд бол Эрдэнэт үйлдвэртэй гэрээ байгуулад Эрдэнэт үйлдвэрийн механикийн заводод одоо дадлага хийсэн. За ингээд оюутнууд маань энэ одоо манай багш магистрийн хөтөлбөр бол одоо судалгааны магистр гэж төгсөж байгаа. Тийм учраас бүгд судалгааны ажил бичиж байгаа. Судалгааны ажлаа бол одоо 2 удаагийн эрдэм шинжилгээний хурал заавал өгүүлэл хэвлүүлсэн, 3 удаагийн одоо явцын үзэлгүүдэд орсон. Ингээд одоо 5 6 сарын 19-нд жинхэнэ хамгаалалтаа хийгээд төгсгөр ийм одоо нэлээд чанагдсан ийм салбарын одоо магистрийн түвшинд гарч байгаа гэж ингэж харж байгаа. За ингээд товчхондоо одоо цагч болсон байна. Хажуунаас багш маань одоо нэлээд намайг сандралаа. Тэгээд манай багш магистрийн одоо хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд одоо хувь нэмрээ оруулж ажиллаж байгаа одоо Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн одоо мэргэжлийн болон техникийн боловсролын түншил суурьсан төслийн хамт олондоо бас дахин одоо талархал илэрхийлье. За мөн одоо зөвлөх багш нартаа бас дахин талархал илэрхийлье. Баярлалаа. Энэ салбарт бол энэ магистрийн хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа энэ одоо хөтөлбөрийн онцлог. За энэ нь бол Монгол Улсад багш боловсролын хөгжил хийгээд мэргэжлийн болон техникийн боловсролын салбарын багш нарыг одоо чадваржуулахад чухал үүрэгтэй талаар болон хөтөлбөрийн онцлогийг танилцууллаа. За бидний хөтөлбөрийн дагуу дараагийн илтгэлийн сэдвийг хэлье. Мэргэжлийн болон техникийн боловсрол сургалтын багш нарт тулгарч буй сорилтууд. За багшийн боловсролд үзүүлэх нөлөө. За холбооны бүгд Герман улсын Ростокийн сургуулийн профессор Тамара Рилли таныг урьж байна. За энэ илтгэлд сахимаар явагдах юм байна. Good morning. Good morning. I am inviting Professor Tamara Lili. I would like to introduce ourselves. Welcome, please. Today we are 2 people to talk about the challenge of Tibet teachers. That's Melanie Brückner. She was involved in many international projects on teacher education, and he is the responsible person for teacher education on our institute here in Rostock. And my name is Tamara Riele. My main focus is didactic and teaching technology. Methodology for teacher education. And today we will present the results of one European project where we was involved about the different challenges for teacher in vocational education. So in the next 15 minutes, Melanie, einmal umschalten bitte. We would like to provide an overview of the typical challenges faced by teachers at vocational schools, challenges for the implementation of teacher education, and what are the challenges in continuing education. So far I give the floor to Melanie to start to see the first results of the project. So wonderful good morning from my side. My name is Melanie Brückner, and I would like to introduce you to a project which has been conducted. But let's start with the main question that we were actually tackling with our project. It is on how do we actually have to design our teacher training at university to prepare our students best for their daily business at vocational schools. So having this question in mind, we were 7 universities and 7 research partners joining our forces to figure out or follow this question. From these partners, we are from 6 countries. We had Finland, Sweden, Norway, from Switzerland, and us, University of Rostock from Germany. But
pretty soon we actually recognized that the problem we're having in like just comparing and figuring out our teacher education is that there is a limitation, because if you want to compare systems, you first have to develop a grid. And so what we did in the first step here is to find that, just a second. Here we go. We developed a very short model to compare our vet teacher education. So we looked in the first place on actually what is the input, what is the process, so how is the teacher training conducted, and what is the output, which means is where are they going actually to what are their job opportunities on the vocational education and training schools. Pretty soon we just meant or recognized that the limitation is that we have in the different countries, the teacher training or vocational teacher training is so diverse. So in Germany, we have 300 credit points at the university, while in some countries, our partner countries, we have just 90 credit points. So that was not the way to figure out what is best for teacher education. Due to this, we set up a small survey and wanted to check out what is actually the focus in the vet teacher daily work in the schools. And we questioned 850 vet teachers, headmasters, as well as vet teacher students. We're asking them, what are your challenges at vocational schools? So what do you actually need, or how could we prepare you best? And there were some commonalities we figured out. And the main commonality is that all of them, just no matter in which country we are, they mentioned that there is a lack of resource. The lack of resources might be digitalization, but as well infrastructure in the most common way when it comes to machinery or when it comes to the support of the headmasters or the administration in general to supporting their way with finances, or even what was already mentioned, one crucial issue was that they had difficulties with the amount of lessons they had to give and all the load of workload comparing to the administration issues that has to be done as a vet teacher. The second point that was very interesting but highly diverse between the countries we looked at, that all countries or all vet teachers mentioned that they are very stressed by the point of diversity and inclusion. But naming this, we pretty soon saw from the single answer that depending on how the system has been designed, there is a difference whether the students felt that they are tackling the students with special needs, or like in Germany, that they lack the educational maturity. And at the same side, or the other side, like countries like Sweden or Finland, that they, because they have a very school-based vet system, that they actually tackled the unmotivated students, because the students were not linked at all to the practical life, to the companies, which made it hard to motivate them for learning things. The third part, which is also very much connected to how the vocational education training system is designed, is the factor networking. Vet teachers reported that they have a huge amount or chunk of their work is about networking. Because of the missing link between the vocational schools and the company practice, they were very much in need of their personal networks to the companies. So this is about knowing someone and just taking care of your contacts to make sure that your vet students can enter vocational companies or companies in general. And the fourth and last issue, I will stress that at the end of the presentation again, and this was actually definitely the same in all countries we looked at, that the vet teachers are in need of staying up to date.
Staying Up to Date has 2 sites, which I will look at later on. But from these 4 things mentioned, I will hand over now to my colleague Tamara to take a look at what does this actually mean for our vocational education training at the universities. So, thank you very much. Yeah, if we're now talking about initial teacher education, especially in the following, we can only do this from the perspective of Germany, where we have university educational systems with his special, well, let's say problem or, problems. So in Germany, we have, as I told, an university educational systems, and therefore we have some special challenges. One of them is that the content of the studies of university does not match with the professional at the labor market. That means we have different subjects there, and also the field of study, like mechanical engineering, doesn't cover with many professionals at the labor market. What does it mean? That means we have one study field at the university called mechanical engineering, but we have in Germany 68 different professions for the labor market, and many of these special subjects are not the part of studying in the at the university. So, and this means, for the next, Melanie, please. So this has a possible impact also on the study. The main problem for us is that the students at the university during studium, and also if they go to school after that, have a lack of any idea of typical work process or core work processes. And due to this, they are not able to plan and implement appropriate lessons for that. That means that's one of the main problems, and also come to a fear for them. They are not able to plan typical lessons based on a professional, so that the students can get the competency of their further profession. And that will be a main problem for the teacher. We will see what we can do at school later or at university to change this. We also have the problem that the university teaching is not aligned with the action of competencies teacher. So they have no practice, no idea to handle as a teacher. They get too few practical elements during the time at university. So we try to bring them into school to get more practical practice in teaching. That's one of this part. And the last one, which is a big problem in Germany, depends on this special one, that they have no idea and no practice in teaching, that they have a lack in ability to shift the perspective from teacher-centered lesson to student-centered lesson. What does it mean? It means they see at university always people who have these teacher-centered lessons, also focused on teacher, just to have the thing to bring the knowledge to the students. But our idea of a teacher on vocational education is to let the students make their own practice, to learn by their own, to learn student-centered. It's very early here in this morning. So to shift from teach to learning, this idea, it's really hard to
to give them with during a study on the university. So what do we try to do? The first is this altogether means the consequence of it is teacher and teacher-students feel injured and fear to handling of the students and the subject. And this is difficult to fulfill their role and as a competence learning facilitator. To take this fear and this feeling of insurance, we try to remake, rechange, redesign our study program. And what will we do in the next time, or already do it? We have some idea to mitigate this. We started to integrate the operational work and typical core work processes into the curricula. So that means they don't have only some practice part in the shop floor or at school. We try to connect it with our study program so that they have during the study, we try to bring it in the curricula. They have to go to different companies during the study time, make some work process analysis, go to the thing, and we start to work together with these companies to get some typical problem, teaching problem out of the companies. So they have to design some concepts for them and then go out and also have to teach with them or work with them. We also do this with schools. So that we work together, we connect with schools and get some typical lessons they have to make for the schools, go out in the school, work during the whole time. So we bring them really early to the work of teachers, bring them together. We integrate some innovative teaching methods like project-based work, or the cooperation with schools. That means we analyze some projects where we work together with companies and also with schools. Melanie has some really interesting project at this time where we work together. So that means we have not only 10 semesters where they only at universities. We started in this time that they can see the workplace as teachers at school. And what's really important, we thought, is providing the space to experience teachings without any fears. That means we started like with micro teaching and anything else, so that they can learn, that they can try out, get some experience, but must not be a fear about marks and anything else. We hoped that we now started to make it better, that they feel sure, because we also have the problem that a lot of students break up the study program because of the feeling of introvert and fear. And well, we will see if we can change this with this project and idea. So, and the last point is, I think, what will we do if they are already at school working as teacher, and what will they do after that? How can we help them? Yeah, so when we think about universities, usually we see them as the provider for initial teacher education. But we were wondering also, what is it about continuous professional development? Why does it actually, or could it? And if so, why does it matter for universities? And as already mentioned, from the survey, we know that this is a crucial issue. And thinking from the perspective as university, there are two sides of the coin, let's say like this. One thing is that we could say, okay, continuous CPD, I will now work with this abbreviation. CPD might be a content in teacher education, which means that we actually just
how to say, transport during the study the value that lifelong learning or continuous professional development is crucial for the job, so that the students are aware of the importance to be a good teacher, and that this is the crucial issue for the quality of the vet system. The other, as already mentioned, the other side is that the university could also provide CPD as a service to teacher education. And so this led us to the other question. So if it is a service to teachers or for vet teachers, we have to think about two main columns, actually. Because seeing vet teachers as a dual profession, where they come from a profession like a plumber or a painter, and at the other side they are a teacher. So there are two hearts in their soul. There are two souls actually, which means that they need to be updated when it comes to recent developments in teaching and learning. But on the other side, it is also about updating on the latest developments in the respective professional fields. So having these two things in mind, I would like to provide or just give you a short example on what we are doing for the first issue just mentioned here, the developments in teaching and learning. And there is a project right now at the university, which is already for 4 years now running. We as our institute are a main partner in this project because we are the ones focusing on vocational education and training teachers. Let's call it on the so-called meso level. The Rostock University is providing qualifications for vet teachers to develop constantly as mentors, and to provide them with these updates when it comes to the teaching and learning methods or any kind of insights to learning and how to handle the new generations of vet teachers. At the moment, there are 20 vocational education and training teachers. They are finalizing or completing the program next month. So we are hoping finally to have a huge network where we as university can rely on, so that we can come pretty close and infuse our mentors with the newest things what we as university gain from our research on teaching and learning. The other issue, which is actually not connected at all to us at universities, but I still want to share it because these are the results from another survey that has been conducted, is what can actually vet teachers do? And here we connect to the issue that it can be, or CPD can be the content in teacher education, is that the teachers were asked, so how do you stay up to date in your profession? And like what they mentioned, where they were using professional journals from their dimensions where they are coming from. They were using professional associations, but also conferences like what we are doing right now here, but also industry networks. They were also involving external experts in teaching. So when they know that there have been some crucial developments in their respective professional fields, they were using experts from the companies to enter or to come into the classes and use them as multiplicators. And of course, what's going on at the vet schools is that some of our teachers are doing actually internships in companies to stay up to date. So again, they are using their networks, and that is something, as already mentioned at the beginning, networks is a crucial part of what has been mentioned as a huge challenge for vet teachers to conduct and to hold the high quality of vocational education and training. Tamara? Yeah. I hand over. So do we have time for discussion? I only if there are any questions maybe from the audience. За баярлалаа. Эрхэм үндэт профессор Тамара Рили. За доктор Мелани Брюхнер нарт
сайхан одоо сонирхолтой илтгэл тавьлаа. Ростокийн их сургуулийн мэргэжлийн сургуулийн багш нарын энэ анхан шатны сургалтыг зохион байгуулахад тавигдах шаардлага, тэгээд одоо хэрэгжүүлэх стратегийн талаар энэ бол бас одоо их сайхан туршлага. Тэгээд юуны өмнө бас хурал зохион байгуулагчдынхаа нэрийн өмнөөс бодно, нийт оролцогчдынхаа нэрийн өмнөөс одоо энэ хоёр орны цагийн зөрөөгөр одоо маш одоо эрт байгаа, бараг ч одоо өглөө болоогүй байгаа. Тэгээд би одоо энэ хуралд ингээд одоо яг сайхан оролцож сайхан илтгэл тавьсан, цагийн зөрөөг үд ажран ингээд бидэнтэй хамт ажилласан та бүхэндээ одоо талархснаа илэрхийлье.